Монгол бол мал аж ахуйн орн. Тиймээс малын гаралтай түүхий дээр үйлдвэрлэл явуулах боломж ихтэй. Малаас авах бүтээгдэхүүн дотроос хамгийн элбэг нь мах байдаг. Монголчууд мах махан бүтээгдэхүүнийг өдөр тутмын хүнсэндийн өргөнөөр хэрглэж ирсэн уламжлалт. Өнөөдөр махыг дангаар нэмж боловсруулан эцсийн бүтээгдэхүүн болгосноор хадгалах хугацааг уртасгах төдийгүй үйлдвэрлэгчид өртөг нэмж илүү урлаг олж байна. Гэхдээ жижиг дунд үйлдвэрлэгчид орон нутгийн үйлдвэр хоршоо цехүүд хаанч ашиглах боломжтой боловсруулах технологиг бүрэн мэдэхгүй байгаагаас ихээхэн боломж олгож байна. Иймд үйлдвэрлэгчид зориулсан хатаасан мах бэлт гаргалчил буюу жорыг танилцуулж байна. Энэ бүтээгдэхүүн нь үйлдвэрлэгчдийн хувьд шинэ бүтээгдэхүүн зах зээл гаргах бүтээгдэхүүнийхэн нэр төрлийг нэмэгдүүлэх боломж олгох юм. Хатаасан мах нь Монгол орны нөхцөлд үйлдвэрлэх боломжтой зах зээлд эрэлт техтэй бүтээгдэхүүн гэдгийг дөрөд харигтай болов. Маха бэлтгэх. Эхлээд сонгож авсан мөч махаа шуулна. Малын махны сэрний дотор болон гадна талын мах хамгийн сайн чангалттай тул 1-2 дугаар зэрэг болох бөгөөд гуйны мах 3 дугаар зэргийн мах болдог. Тиймээс хатаасан маханд гуйыг сонгох хэрэгтэй. Эхлээд шулсан маха өөх хальснаас нь ялгана. Ялгаж үлдээсэн энэ хэсгээр борц болон хям хийгд ашиглах тул хаягдал ердөө чарахгүй. Маханд ямар ч хэмжээний өөх үлдээж болохгүй. Учир нь өөх хизээж хатдаггүй бөгөөд хуршиж муухай амттай болдог. Гуйны мах нь өөр өөр хэсгүүдээс бүтсэн байх бөгөөд хоорондын холбоосуудыг тасалж хэсэглэж байдаг. Үүний дараа ширхгийн дагуу нимгэн жигд хэчнэ. Хамгийн чухал нь мах зузаан биш, нимгэн дүү байх ёстой. Савлахдаа жижиглэх, хэрчих боломжтой болохоор махны талбайн хэмжээ ямар ч байж болдог. Тиймээс үйлдвэрийн нөхцөлд их хэмжээгээр бэлтэх бол махан өрчлөн хэлбэрт оруулж хөлдөөгөөд машинаар зүсдэг. Энэ бол их хэмжээний мах бэлтэхэд цаг хугацаа, хүн хүч хэмнэх давуу талтай. Та бүхэн зориулалтын машинаар хэрхэн зүсч байгааг сайн харлаа. Махан амтлах. Хэрцэн махан тусгай бэлдсэн тавцан дээр тэнгэр байдлаар дэлгэн тарааж байрлуулна. Хатаасан маханда 5-7 төрлийн үндсэн амтлагч орно. Гэхдээ саримс чинжүүтэй, перц саримстай, халуун ноготой гих мэтээр өөрөстөн сонгож болно. Амтлагчаа дэлгэсэн махан дээгүрэн жигд цацна. Дунд жаар 5-6 минут болоод махан нэг бүрчлэн эргүүлж дахин цацна. Махан үлдээх амтлахгүй орхиж болохгүй. Энэ хэсэг нь хүнээс нягтан ямба ажиллагаа шаардна. Харин их хэмжээний буюу 50 кг орчим мах амтлах бол 2 хүний нэг нь амтлагчаан цацаад нөгөө нэг хүн араас нь эргүүлээд явахад хугацаан тохирдог. Амтласны дараа хитрхи чанга биш бас зөөлөн биш бадаж амт махандан шингэнэ. Энэ махан уутанд хийж хөргөгч хөлдөөгчд хадгалах. Дээд тал нь бүтэн 3 өдөр хадгалвал илүү сайхан намтай болно. Энэ бол амтлагч нь маханда бүрэн шингэх хамгийн боломжтой хугацаа юм. Үүнээс багадаа доод тал нь 12 цаг амтлах ёстой. Хэтэрхий цөөн цаг байлгавал амт нь махандаа бүрэн шингэхгүй амт муутай болно гэсэн үг. Маха хатаха технолог. Маха хатаха хэд хэдэн технолог байдаг. Өнөөдөр бидний хэрэглэх арга бол шарх аргаар хатаах технолог юм. Энгийнээр тайлбарлахад махан хатаан гэдэг нь махны чиг шилийн хэмжээг аажм аажмаар бууруулсаар ойролцоогоор 5% болгон усыг зайлуулах арга юм. Өөрөөр хэлбэл махны нийт чиг шил 100% байхад 95% бүрэн гүйцэд хатаах аргаар боловсруулах технологи юм. Хатаасан мах амт чанараа шинээр нь удаан хугацаанд хадгалдараа онцлогтой. Мөн овер хэмжээ, жим багасч тээвэрлэхэд хялбар болдог. Үүнээс гадна нойтон махыг хатаахад гарцсан баг зэрэг буурдаг талтай. Маха хатаах. Амтлсан маха ердийн нөхцөлд шарах шүүгээнд Цельсийн 65 градусын халуунд чарна. Гэхдээ махан халуун хүйтнээс нь хамаарад 65 градусаас дээш баг багаар нэмсээр Цельсийн 145-165 градус сүргэнэ. Аажм аажмаар чийгшлийн хатаах учраас бүх амт нь махандан үлддэг. Хатаах явц дундаа чийгшлийн тодорхой давтамжтайгаар шалгаж болно. Чийгшэл ихтэй байвал бүрэн хатаагвэ гэсэн үг.
бүрэн хатаагүй бол бүтээгдэхүүн хадгалах явцад хурдан муудах зэргээр чанарт нөлөөлөх тул үүнийг сайтар анхаарч дахин үргэлжлүүлэн шаргах шаардлагатай. Шалгах явцдаа нийт чигний 95% нь хатсан байна гэж үзвэл шаралтаа зогсоно. Харин үйлдвэрт бол утагч, хатаагч машин ашиглана. Тухайлбал утагч машин гэхэд 4-5 цагт бүрэн хатааж бэлэн болгодог. Хэрвээ үйлдвэрлэгчид амталж хатаасан мах үйлдвэрлэн зах зээл нийлүүлэх хүсэлтэй байгаа бол хатаах, утах тоног төхөөрөмж нийлүүлж үйлчилгээгээр хангадаг олон байгууллага Монголд байдаг. Тэдэнтэй холбогдсон өөрсдийн хүчин чадалдаа тохируулан хүссэн үзүүлэлтэй тоног төхөөрөмжөнд захиалан худалдан авч болно. Маха савлах. Амталж хатаасан махан савлахын өмнө дунд жаар 1 цаг орчим хатааж сэврэ. Дараа нь дөрвөлжин, гурвалжин гэх мэтээр төрөл бүрийн хэлбэрээр хэлчинэ. Бас анхны байдлаар нь ч савлж болно. Савнда маха хавтгайгаар нь хийгээд ямар ч агаар үлдээлгүй битүүмжилнэ. Өөрөөр хэлбэл вакуум савлгаатай байх ёстой. Энэ арга нь хадгалалтын чанарыг сайжруулдаг. Агаар үлдээвэл бүтээгдэхүүн мууд хэрэгсэлтэй. Үүнийг гар аргаар хийх боломжгүй бөгөөд заавал савлах төхөөрөмж ашиглана. Наах савлах үедээ битүүмж алдагдаж болзошгүй тул энэ дамжилгыг сайтар анхаарах ёстой. Харин савлах чингээ зах зээлд борлуулахад эрэлт ихтэй байхаар бодож 50 грамм, 100 грамм, 200 грамм гэх мэтээр тооцоолно. Хатаас махыг ердийн тасалгааны температур болон сэрүүн нөхцөлд хадгалж болно. Гэхдээ ус чиг авахаргүй хуурай газар байх ёстой. Үйлдвэрлэгчдэд анхааруулхад дутуу хатаасан махыг хизээч савлж болохгүй. Мэдээж сав, баглаа боодол дээр бүтээгдэхүүний нэр, хэрэглэх заавар, урц, жин, хадгалалтын горим зэрэг мэдээллүүд бүрэн бичигдсэн байх ёстой. Маха хэрэглэх. Хэрвээ амталж хатаасан маха шууд хэрэглэх бол тасалгааны температурт 5-10 минут хөргөн. Үүний дараа хэрэглэхэд бүрэн тохиромжтой. Мэдээж хэрэглэх байдлаа тохируулан төрөл бүрийн хэмжээгээр жижиглэн хэрчиж болно. Бас бүх төрлийн хоол болон өөр ногоо болон бусад хүнсний бүтээгдэхүүнтэй холж хэрэглэж болно. Үүнээс гадна шар айрыг дарсны даруулах байдлаар хэрэглэхэд тохиромжтой. Маха сонгох. Амталж хатаахад хамгийн тохиромжтой нь адуу, үхэр, хоньны гуйны мах байдаг. Энэ бол манай орнд ийм төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж их байгаа гэсэн үг. Нөгөө талаар монголчуудын хүнсний хэрэгцээнд дэдгээр 3 мал ямах зонхилдог. Бас чанарын хувьд өмнө өгүүлснээр 3 дугаар зэрэгт орох учраас бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд илүү тохиромжтой. Орон нутагт амталж хатаасан мах үйлдвэрлэхэд давуу тал олон байна. Үүнд бүтээгдэхүүний орц буюу махны олдоц их. Гол түүхийд болох махны үн харьцангуй юм. Амтлагч түүхийн олдоц их. Томоохон зах зээлд нийлүүлэх боломжтой. Цахилгаангүй орчинд мах хурдан муудах тул орлуулах бүтээгдэхүүн болох боломжтой. Тээвэрлэхэд овер хэмжээ багатай, хөнгөнжинтэй болохоор хялбар. Хатаасан махыг өдөр тутмын хүнсэнд хэрэглэх, аялалд авч явах, төрөл бүрийн хоолнд амтлагч даруулга болох зэргээр ямар ч байдлаар хэрэглэж болно. Үйлдвэрлэгчид амталж хатаасан мах монголчуудын уламжлалт аргаар бэлддэг борц хоёрыг хооронд нь ялгахгүй байх тул энэ хоёр бүтээгдэхүүн бол хоорондын технологийн маш их ялгаатай. Бид энэ удаа амталж хатаасан махыг хэрхэн бэлддэг тухай аргачлал буюу зөвлөгөө өгнөлээ. Та бүхэн энэхүү технологийн дагуу амталж хатаасан мах бэлдэх бүрэн боломжтой. Хөдөө орон нутгийн махны худалдаачид болон үйлдвэрлэгчдэд төрөл бүрийн махыг ангилах арга технологи, хатаасан мах үйлдвэрлэх технологи зэрэг маханд өртөг нэмэх сургалт явуулах. Энэ чиглэлийн бизнесийг хөгжүүлэхэд дэмжлэг туслалцаа үзүүлэх шаардлага байнга гарч байна. Тиймээс өндөр ур чадвартай гадны болон дотоодын зөвлөхөөр газар дээр нь буюу үйлдвэр дээр сургалт явуулж, дадлаг хийлгэн, дагалдуулан сургах шаардлагатай байдаг. Энэ удаагийн сургалтыг ч ийм байдлаар зохион бүтээсэн юм аа.